байгаа тав иш ажиллагааны шуу ажиллагааны явц байдлын талаар мэдээлэл хийсэн. Авлига албан тушаалын гимт хэрэг болон бусад төрлийн гимт хэрэгт шалгагдаж байхдаа орган зайлсан 127 хүн байгаа юм. За Интерполын улаан болонд зарам мэдээгээр 90 сурвалжилж байгаа 47 хүнээс байгаа газар нь тогтоогдсон 25 хүн байна. Эдгээрийн 12 хүнийг шилжүүлэн авчрах хаяг тогтоогдсон 13 этгээдийг санамж бичгийн хүрээнд тус улсын хууль зохиогчтой хамтран ажиллаж дараа дараагийн алхмуудыг хийх юм а. Авлига албан тушаалын гэмт хэрэг болон бусад төрлийн гэмт хэрэг шалгагдаж байхдаа орган зайлсан 92 хүнийг танилцуулж байсан. Энэ тоо 127 болж өссөн байна. Шуу ажиллагааны хүрээнд Интерполын улаан болонд зар мэдээгээр 22, хөх болонд зар мэдээгээр 70 хүнийг эрин суруулчилж байна. Мөн 4 хүний хэргийг шүүхэд шилжүүлсэн 6-р сарын 5-ны өдрийн байдлаар улаан болонд зар мэдээгээр 3, хөх болонд зар мэдээгээр 42 хүнийг олж тогтоосон байна. Мөрдөн шалгах байгууллагаас олж тогтоон авч ирсэн 5 хүн байгаа. За сайн дураараа хэрэгээ шийдвэрлүүлэхээр 12 хүн ирсэн юм. Нэмж 10 орчим хүмүүсийг авч ирнэ. Интерполын улаан болонд зар мэдээгээр 90 сурвалжилж байгаа 47 хүнээс байгаа газар нь тогтоогдсон 25 хүн байгааг мэдээллээ. За Интерполын улаан болонд зар мэдээгээр 90 сурвалжлагдаж Кыргыз улсад хэрэгт холбогдсон шалгагдаж байгаа 1, Казахстан улсад хэрэгт холбогдсон шалгагдаж байгаа 3, бүгд найрамд Солонгос улсад байгаа 6, бүгд найрамд Хятад Орд улсад байгаа 2, нийт 12 иргэнийг шилжүүлэн авч ирэх оршин суугаа улс хаягийн тогтоогдсон 13 этгээдийг эрх зүйн талаар харилцан тусалцаа үзүүлэх гэрээ болон хамтын ажиллагааны тухай харилцан ойлголцлын санам бичгийн хүрээнд тус улсын улсуудынхан хувь сахиулах байгууллагад албан бичгээ хөргүүлж хамтран ажиллаж байгаад цаашид оршин суугаа улсын тогтоогдөг байгаа 22 этгээдийг 90 сурвалжлах ажил үргэлжлүүлж байгаа гэдгийг хэлээ. Монгол Улс зорчигчийн мэдээллийн төвийг байгуулсан. За гэмт хэрэг үйлдсэн хүмүүсийн мэдээллийг хайдаг програм хангамжийг өөр дээрээ авч хинэн гэсүгэ. Наранхуу гэж нүүрсний хэрэгт холбогдсон шалгагдах ёстой хүн Хятад руу гарч бүгдээрэн Солонгос улсад очисон байсныг авч ирэхээр ажиллаж байна. Ерөнхийдөө тасан сайхан билгийг Америк нэгдсэн улсаас авч ирэхээр ажиллаж байгаа. Америк нэгдсэн улсад ажиллагаа явуулах боломжгүй. Хаана амьдарч байна гэдэг мэдээллийг иргэд ирүүлсэн. Засгийн газраас тодорхой хэмжээний зардлуудыг баталж шүүхийн шатанд ашилжээг учраас зардал мөнгийг нэхэмжлэх ажил эхлэх байна гэлээ. 22 coin token-ы энэ ажгууны иргэдтэй холбоотой хэрэгүүдээр бол одоо яг мөрдөн шалгах ажиллагаа явуулчих. За ийм л байгаа. Зөвхөн хин эдгэр одыг интерполоор 90 сурулж байгаагүй юу гэсэн асуултанд манай албаны улсуудаас мэдээлэл өгсөн. За 90 сурулж байгаа бол 90 сурулж байгаа. Бидний шалгах шаардлагатай юм байгаа юу гэвэл шалгах шаардлагатай юм байгаа. Тийм учраас Интерполын энэ хөх болонтаар 90 сурулж зарсан нь үнэн. Энэ тэгэл цаашлаад яг мөрдөн шалгах ажиллагаа яаж явуулах вэ? Интерполоор бид нэр хэнийг яаж хэрхэн 90 сурулжлтгүй гэдэг байдлаараа л юм. Энэ олон улсын иргэн цагдаагийн байгууллагын энэ доторх практик дээрээс нь энэ хууль журмынхаа дагуулд явчихна. Удаан жаргал Малайз улсад байгаа нь батлагдсан. За бичгээр хүсэлтэд явуулжээ. Гин буруугүй асуудлыг бид шийдэхгүй гэлээ. Тиймээс өөрсдөө хүндрэл учруулдаггүй байх хэрэгтэй. Шуу ажиллагааг Монгол данхуудаа хийж байгаа. Нэг удаа Францаас инфатыг Америк нэгдсэн улсаас иргэн батцгийг авчирсан тохиолдол байдаг байна.